Бидний амьдрал дахь органик бодис. Глицерин нь ихэнх гоо сайхны бүтээгдэхүүнд оролцдог. Зөвхөн 5-15% концентрацид хэрэглэдэг юм. Глицерин нь тухайн бүтээгдэхүүнээ үлдэхгүй, хатаахгүй байх үүрэгтэй. Глицерин нь C3H8O3 гэсэн молекул томьёотой органик бодис юм. Глицерин нь арьсны гүнд нэвчиж, уян хатан байдлыг сайжруулж зөөлрүүлдэг боловч арьсыг хэт зөөлрүүлэх хоруу чанартай. Глицерин металл натрийг зэсийн гидроксидтай урвалд ордог исэлддэггүй бодис юм. Органик бодис аргинин. Аргинин бол эсийн хувааглалыг дэмждэг амин хүчил юм. Аргинин нь кератинд нийлэгжүүлэхэд зайлшгүй шаардлагатай. Нялх хүүхдүүд тэдний шаардлагыг хангаж чадахгүй байгаа тул нялх хүүхдэд аргинин нь хоол тэжээлийн хувьд нэн чухал үүрэг гүйцэтгэдэг. Аргининыг анх 1886 онд Швейцарын хиймч Эрнест Шүлзө люпины суулгацын ханданаас тусгаарласан байна. Аргины суурь. Аргины молекулын томьёо нь C6H14N4O2. Дугаар 74 79 3. Молийн масс 174.2 г моль. Аргины суурийн жишээнээс дурдвал аргинин агуулсан универсал тос. Аргинины биоэдюкт хэлбэр болох аргинин PCA болон байгалийн гаралтай. Гоо сайхны бүтээгдэхүүний шинж чанар. Нарны цас болон үнэртэй ус. Нарны цасны найрлаганд нарны хэт ягаан туйнаас хамаарах шүүлтүүр Е амин дэм цайрын исэл агуулдаг. Ач тус нь Е витамин хэт ягаан туянаас үүсэх арьсны гэмтлээс урьдчилан сэргийлж, хөгшрөлтөөс сэргийлэх үйлчилгээтэй бета каротин арьсыг өнгөлөг уян хатан болгодог бөгөөд арьсыг хорт туяны нөлөөнөөс хамгаалдаг байна. Д-пантенол арьсыг зөөлрүүлж хурдан хөндөлжих процессыг дэмждэг. Үнэртэй усны найрлага нь харин найруулалт формальдегид, толуен, метилен хлорид, бензалдегид, фталатууд гэх мэт олон төрлийн химийн бодисууд агуулагддаг. Эдгээр бодисууд нь амьсгалын зам мэдрэлийн тогтолцоо болон нүхэн үржихүйн тогтолцоонд олон зуун үр шиналгааг үүсгэдэг төдийгүй хавдар тусах эрсдэлийг нэмэгдүүлдэг юм. Анхаарал хандуулсанд баярлалаа.